хамтдаа ойлгох хүсэж байна уу? Түгэлж өнөөдөр хамтдаа сурцгаая. Өнөөдрийн сурах хаваа бол хөшөө. Хөшөө бол чихийн хамгийн хүнд буюу хэцүү аваа юм. Гэтэл бид үүнийг хэлж чадна. Яаж хамгийн хэлбэр хэлэх вэ гэвэл өрө, ш, үсгийг хамтдаа удаанаар дуудъя. Өрш, өрш. Одоо харин хурднаар хэлгээд үздэгэй. Хөшөө. Хөшөө. Харж байна уу? Одоо дахиад нэг удаа. Хөшөө. Сайн байна. Одоо харин самар дээр байгаа өгнөөдэйг уншицгаая. Хүчээтэй тав. Хүчээтэй тав. Сайн байна. Хүчээпа. Хүчээпа. Стреда. Стреда. Треда. Треда. Одоо харин. Нашади. Нашади. Кошени. Кошени. Куче. Куче. Пепш. Пепш. Сүлийн үгэл вепш. Вепш. Кревам, ацевам, чешчина дарши, а не бойте се шикат ш. Потребуете го, например, вепшови шисе, кучици крила, топшеду, о природа, вечерче, пошадек и не пошадек. Било ми с вами приемне, а вершим, че вам видео принесе ушитек и забаву. Мили приятели, на схледану. Пайште!